Хүүхдийн ор болдог цүнх. Шинэ хүний өлгийдэн авсан аав ээж та бүхэн хүүхдээ авч явахдаа хэрэгтэй зүйлсийг нь хийх цүнх хайж, очисон газраа хүүхдээ хэвтүүлэн амраах орчин олдохгүй хэцүү байдгүй. Тэгвэл Trade Shop аав ээжүүддээ хүүхдийн ор болдог цүнхийг санал болгож байна. Хүүхдийн ор болдог цүнхэнд та бяцхан үрийнхээ хэрэгтэй гэсэн бүхий л зүйлсийг хийгээд аваад явж болохоос гадна очисон газраа цүнхээ дэлгэн ор болгоод хүүхдээ тайван гэгч нь амрааж болно. Цүнх болоод ор дэвсгэрийн хэрэглээг нэг дор багтаасан тул таны охин хүүд заавал байвал зохистой. Цүнх нь эргэн тойрондоо 3 жижиг 2 том халааснуудтай ба эдгээрт нь та хүүхдийнхээ живх, солих хувцас, өгж, ус, дэвсгэр даавуу, бяцхан тоглоомуудыг ч хийгээд явхад болно. Дэлгээд л ор болгоод хүүхдээ саатуулах, хуурайлахаас гадна хэвтүүлэн унтуулж болно. Эргэн тойрондоо хаалттай учир хүүхэд тань унах вэ гэхээс айх аюулгүй юм. Охин хүү тань тухтай тайван нойрсоход энэхүү ор болдог цүнх туслана. Аялал зугаалгаар хүүхэдтэйгээ явсан ч зүлэг ногоон дээр ор болдог цүнхээ дэлгээд л хүүхдээ яг л гэрте байгаа юм шиг тухтай байлгаарай. Аавуудаа, ээжүүдээ, эмээ өвөө нараа хаач явсан ор болдог цүнхээ аваад явсан байхад инхри үрээ тухтай тааламжтайгаар халамжлан авч явж болох юм. Материал нь угаа цэвэрлэхэд хялбархан, тоос шороо татахгүй тул өхөөрдөн үрийн тань эрүүл хэрэглээ. Аялал зугаалганд, салхинд, айлаар зочлохдоо ч хүүхдийн ор болдог цүнхээ аваад яваарай. Хүүхдийн ор болдог цүнх.